Монголын хамгийн анхны хамгийн том хамгийн олон дайс дэрэгцэн жүжигчд оролцсон Big Show ийхүү үргэлжлэж байна. Ягаад цаав юм бэ? Ягаад цаав? Захаа танилцж. За, эрхэм хүндэт шиний бүрдэшний хамт бол. Амар болж болохгүй юм байна. Бид нэг ялцад гэхгүй яг энэ төлөвийнхэн тал. Бид орондоо ярилцъя. Төлөвч ас бүгдрээч биш төлөвч хүмүүс олцгоо. Түр хаашлуулаад биг шоулага анхаарлаа хандуулаад түр олцсон тийм. Орж штэ. Манай продакшн энэ үйл ажиллагаанд бол хамгийн түрүү оролцох бэлэн байна. Сонирхолтой шоу нэрлэг бай. Тийм байна. Энд оролцолгүй яах вэ? Энэ бол нэг зөвлөдөө би энэ тэг асуугаад зөвлөд байх асуудал биш нөө. Манай хамтлаг бол бүгдээр оролцоно. Орно. Бид нэр заавал орно. Хамтлагаар оролцоно. Big Show нэрлэгийг Эдик продакшны хамт олон хүлээж авлаа. Бид хүн оролцоход бэлэн байна. Big Show оролцох болно. Big Show бид оролцсон. Big Show fantastic video. Сургшилсан. Тэд нэг чигт харцгаасан. Тэд нэгэн зорилог доор нэгдсэн. Монголын тайц дэлгцэн шилдгийн шилдэг уран бүтээлчд Монголын хамгийн сонирхолтой хамгийн олон оролцогчтой хамгийн том Big Show нэгдлээ. Хаш явж байгаа юм бол бид нар Big Show-д оролцохоор ирлээ. Аа, яна та хэд нислэг андуурсан юм шүү гэнэ. Та хэд тусгаалын бэлдсэн UB Cap тэнд байгаа. Оо. Биш юм уу? За, яста очлаа. Очлаа. За. Амбарч очлаа манайха. Амбарчлаа. Очлаа манайха. Очлаа минь дахин Thank you.
Монголын хамгийн том биг шоуны оролцогчд 6 дугаарын турш хурд хөөж авхаач самбага гарн өрсөлдөхөр ийхүү тайж ресортч дуудалт хүрлцэн ирлээ. Сайн байцгаана эрхэм хүндэт ноёлогчдод нараа, сайн байцгаана эрхэм хүндэт үзэгчдээ. Та бүхэндээ Монголын хамгийн анхны, хамгийн сонирхолтой, хамгийн энтертайнментлог биг шоу өрхөд бэлэн боллоо. Анхаарлаа наашлахад дуудлаа. Сумгаа мөсөдөрөө. Өнөөдөр та бүхний нам төр шашин шүтлэг ямар нэгэн продакшн эсвэл цол зэрэгч энд хинч хамаа байхгүй. Ойлгомжтой юу? Энэ бол Монголын хамгийн том шоу, биг шоу, тавтамаар. Та бүхэнд өрмөг танилцуулъя. Тэгэхээр та бүхний 1-4 баг таваа. 4 баг таваа. Та бүхний миний нэр дурдсан хүмүүс энэ савнаас 1-4 гэсэн тоглоно. 1 гэсэн дог суусан, 1 баг, 2 гэсэн дог суусан, 2 дахь баг дахна. Ойлгомжтой юу? Ачаал дааг уу? Аажин уу? Баярлалаа. Бүгдөө би таах хүнээ сонирхолтой мэдээг сонсох. Ингээд миний нэр дурдсан хүмүүс суудагаа суулно. Монгол улсын гавж жигчэн батуудад, Монгол улсын гавж жигчэн өнөө, Монгол улсын гавж жигчэн гарав ба. Монгол улсын гавж жигчэн өнцгөө. Монгол улсын гавж жигчэн өнцгөө нарыг суудагаа суулж ямар батуу хөшөлт хийх вэ? Монголын хамгийн том биг шоуны оролцогчд аль нэгэн продакшн хамаарлыггүйгээр суглаага суглан хин хин нэг баг болж биг шоунд өрсөлдөхөн шийдлээ. Чо бүх хүмүүс баярлаа. Одоо 1-р баг, 2-р баг, 3-р баг, 4-р баг гэсэн энэ дөрвөн хан дээр байрлаж эхлэх үсэ. Явлаа. Ачаалта даагаарай да. Би та бүхэндээ шоуны үндсэн дүрмийг танилцуулъя. Анхаарлаа хандуулъя. Танилцуулъя.
энэ шоунд ороод багаараа ял байгуулах юм бол 100 сая төгрөгтэй тэнцвэж доодрын зам болно. Өгөм жүжигчтэй анхаардаг андууд нь өнөөдрийн Монголын хамгийн том, хамгийн анхны Big Show-ны оролцогч болж байгаа та бүхэнд амжилт хүсье. Өнөөдрийн шоу дэмжин оролцож байгаа ивент гэж байгаа. Тааж ирсэн орд Монголын 100 гаруй жилийн төвд Африкан баг, боловсрол телевиз, за Монголын тайз дэлгэцийн бүх продакшны жүжигчд, уран бүтээлчд бүгдээрийн урлагийн дэнгэр янз янз бүх хүмүүс гэж ивэж явах болтугай. Баярлалаа. Яг одоо энэ тахимыг орхоод бүгдээрээ тайжир сортынхоо өрөө өрөөндөө байрлал. Тун удахгүй та бүхний даалгавар өрөөнд ч очих болно. Дараа болцъя. Баярлалаа. Өлцгийг хөө навчаа. За, сайн байна уу? Сайн уу? Я. Я. Би эрэг юм зөв дууцах зү. Кимбэ? Сайн байна уу? Оо. Ингээд. Яг бид нар нэр байна. Камерны дор байх юм билэ те. Яг ч оо. Сайн байна уу? Оо. За за. За ороод ир, ороод ир. За битэри, энэ өрөөнд энэ хэд номер өрөө вэ? 402. 402 номер өрөөнд орлоо. Тэгээ нэг баг болсон да баяртай бай. Айгу баяртай. Амар юм шажигсан харагч нь. Гэхдээ манах юу юм бэ? Жохон эмгтээчүүд нь яг тэнцэг намхан байгаа юм байна. Гадар тарах болоод байна. Аа, ямар амар. Тэ хөөр биш. Амгийн хөөр. Хүүх, таарч чад юу вэ? Шварга насаараа амьдрах гэж байгаа шүү дээ. Ямар айдаг чамдам юм баттай. Агаа цаанаас өнөө нэг өгсөн юм. Тий, өдөрдөмжийн дагуу. Тэгтээ бас айцтай байна наач яах гэдэг. Одоо бас яах гэж болох вэ? Хэл тоонох. Яг яах гэдэг. Дэжил гэсэн ямар ч ихсэн одоо тэгэл. Хэлэх хэлгүй. Сайчста суглаа суулгах гэж юу болов аа? Яа дээ. Миний хувьд үнэхээр сэтгэл гонсгор байна. Би ийм хүмүүстэй нэг баг болно гэж бодоагүй. Уулын продакшн продакшнараас сайн нөгөө нэсхийн зураг авах хүмүүс суугаад продакшнараас хооронд алдчихыг шүү дээ. Биш нөгөө хэдэг хөглөдсөн чинь энэ дээрээ баг байгаа болгож хуваагаад продакшнуудыг хооронд хойлоо самраа хийчлаа. Аз уулчаар нь ангийнхаа хамттайгаа алины мастер кингтэйгаа. Инээдвийн юм яа. Усан аврах. Усан аврах. Нэг юм дөрөвд 3 удаагийн усан аврахтай нэг баг болчихлоо. Боо ямар ч тэмцээний уралдаанд бол бид нар бол ална. Ой, дайсны баг хачууд байна. Уг нь нэр продакшн гэхдээ өөр баг болсон байна. Ийм арга орж байгаа юм. Тийм арга орж байгаа. Хэцүү юм тий. Хажуу талд юм уу? Хажуу тал дээрээс үү? Одоо хамаг багийн тактик сонсоод ингэ. Энэ хань хавцаа сонсох бол бид нар сонсох. Бид нар угаасаа танаа бүгд ялна заяа. Асуудал боо. За за за. Тэгээ энэс нааш наашаа ойртохгүй шүү. За. Яг энэгээр би нөгөө зоон татцсан байгаа шүү. Ганзэрэгөө. Жижиг продакшн баг. Жижиг дэгнэ. Энэ дотроос нэг продакшн гарах байх. Энэ дундаас нь шинэ продакшн үүсэх байх. Энэ амар юм бол. Багууд нэр амар юм бол. Тэгвэл зүгээр ингээд хуваагдал өгд бид нараас саягийн ганцхан хөдөл тест нэг машин сууж ирсэн шүү дээ. Тэгэл ирээл хуваагдал зүгээр хүнээ байж. Шууд бүр танихгүй болж болоо. Шууд ингээд багийнхан тэр явсан юм шүү дээ. Тэгээ одоо 5 хоног дээр хөлий болох. За амжилт. За амжилт. Шууд хурцаа хийх болсон. Өрөөдөө оруулаад шууд. Нийтрүүдгийн дур шиш тэ хэд хоног нь хамаагүй 5 хоног бол 6 хоног нь хэд наа чиг шууд наа чиг болгоч шоуны тур шиг од чиг битээ очиж буцаа гарч ургав. Тэгээд тийм биш ус сүнэ гэсэн шууд сүнэ одоо л их. Одоо хоол гэж буцаа сүнэ. Тэрөө бас нэм догтлолтой алдсан да ялан да гэсэн тийм бас юм уран зоригтой. Тэгчүүд одоо ерөөсө хэрвээ жуудаа ч юм уу бүхний тэнцэг болмол зүгээр
гарцаагүй тэр юм байл. Манай уран зүг хүчнийх нь ингээ байж байгаа. Одоо гэхдээ сая их хоогсож ингэж штэ би тэр ингэж штэ. Эмхтэн хүний тоо оо манагч юус 8 эрэхтэй тэр. Би тэр шууд гарах бат эмхтэн хүний тоо болчих. Тэгээ манай багаас болоод штэ тэгээ маш их айж байна. Ерөөсөө шатхан сэдэ октод нэг багт орсон байна. Шатхан сэдэн залуучууд нэг багт орсон. Яй. Өнгөд бос магуудаас одоо айж байгаа имиж байгаа баг юу вэ гэдэг ихэд бол манай багч нь. Манайхан байгаа маа яаж. Манайхан байхгүй штэ үс. Бидрээс өөр баг багт нэрээ. Хөөөр өрөөсөө. Өөрөөр яванд хэлэх хэрэгтэй энэ гэж яваад. Өөр өрөөсөө. Манай баг болохоор спортод нойл. Аюулгүй зүйл. Нилээ аюулгүй байхгүй ч одоо бид нэр харж байна. Тэр нэг эмоцтой ус уралдана гэдэг чинь бас нэг хараа дэмэр юм биш бэлэн шүү дээ. Харж байгаа хамаг тэнхээгээ бараа. Хамаг тэнхээгээ бараа. Эмоц нь ихтэй гэдэг тийм. Тэг тэмцээн гол нь биш. За энэ гоё болох аа тий. А бая харсан шүү дээ. Аглаах бол манай ахлахч юусан. За ямар ч гэсэн гоо огч отхогч юу байсан. Чи тэрийг хараагүй юм уу? Хараагүй. Жэри бол жэрийн тэнийг баг басан. За ямар ч гэсэн одоохондоо багийнхын дагуу танилцааг байна. Бүжгэ. Бүжгэ жэри авчих. Нэг биг мэнч авчин чи. За мань бол ерөнхийдөө зодон барилдаа наваад авчин. Юу ч болсан хамаагүй бэлэн байна. Шарах энэ нэг өөр багийнхан орж ирээ дайраад шүү. Дайраад. Бид нэг баг юм уу? Тэж тэ манай баг. За за за. Нэг баг шүү дээ. За за тэгээд бусд багийнханд амжилт хүсье. Хичээгээрээ. Сүлийн сонирч ин гэвэл энэ big shop л энэ. Энэ нэг юм шиг энэ нөгөө V-brand Mongolia-гаас ингээд шууд юу гэнэ бичээд өгсөн байна. Яг нэрээ бичээд. Тэгэд энэ багууд ижлэх өгсөн юмс хэм байна. Тийм. Тэгэхээр энэ яг нэг өрсөлдөөн л урлаа л болох гэдэг шиг байна. Одоо хамгийн гол нь өрсөлдөөн шүү. Шийтгэл мэт хэл байгаа. Одоо энэ ч тэгээд талбай дээр өнөөрөө дахиад нэг шившгэл болно шүү. Шившгэл болно шүү. Шившгэл болно. Шившгэл болно. Шившгэл болно. Шившгэл болно. Тэр нь анх удаа тайз дэлгцээ хошоо үлгийн жүжигчд нэгдээд ирсэн байна. Маш олон 40 гаруй уран бүтээлч одоо энэ ч яг яа, гал гарсан. Амар юм болох байх. Монголд бол анх удаагаа ийм олон жүжигчд цуглаж ийм том хэмжээний big show гэж ийм асар том хэмжээний show бол анх удаагаа Монголд анх удаагаа бас хийх гэж байна. Тэгээд ингэж олоолаа ингэж нь ерөөсө цуглаж ийм болж байгаа үү? Ямар нэгэн дондормаа түр үйлмэр юм нэг чинь. Хам цогсчихсан. Яа гэсэн чи сэтгэл хөдлөлтөө нэг чинь ингээ олоолаа арсан чинь ямар гоё юм бэ? Одоо ямар ч юм нэг өрөөнд хойрлогдоод суглаад нэг өрөөнд орцсон. Одоо тэ яг ямар даалгавар өгөх гэж байгаа? Яах гэж байгаа бөөмэд одоо тэгээд тодорхойгүй. Яах юм? Чүгүн. Анхаараарай, анхаараарай. Та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Одоо та бүхэнд Big Show-ны эхний даалгаврыг танилцуулъя. Баг тус бүрийн багийн нэр, багийн ахлагч, мэндчилгээг бэлтэнү. Орой 7 цагт танилцах үйлчлэг болно. Танилцах үйлчлэгт ирэхдээ коктейл дрестээр хийж сануулъя. Эм чинь юу юм ярьдив биз дээ. Тийм байх уу. Энд чи камер байж алах юм шиг ч дээ. Арай камер авахгүй ч дээ. Олон. Одоо ингэж халах гэдэг аахгүй чи гинт гинт ийм даалгавар үүсэж байгаа. Яг тэрүүний таны ярьдаг Squid Game шиг болохгүй. Squid Game шиг юм болоо. Харин тийм байх чи. Дош. Заатам дош. Эгмөлөгчтэй. Монголын хамгийн анхны хамгийн том хамгийн олон тайз дэлгэцэн жүжигчд оролцсон Big Show эйгөө өргөжөж байна. Бүгдээрээ нөрөө мэнд өргөе. Өнөөдөр урилга хүлээгээд аваад ирсэнд баярлалаа. Урилга очсон зочирдсан аяасан. Угүй гайгүй. Гайгүй, баярлалаа. Дандаа сайн жүжигчд байгаа болохоор гайгүй. За баярлалаа. Big Show-ны эхнэр хэлсэн. Араа даа нэттэй. Мөнх сахах. Даана. Боёо. Таахмаа. Ганцхан. Араа даа тийм ээ. За баярлалаа. За ингээд Өгөөмөдөгчдөө манай жүжигчд 4 баг тоогдсон байгаа. Ингээд бүх 4 багийнхаа хэлээд бүгд нэгдэ болсон. Ингээд нэрлүүлээ сонсөө. За ингээд 1-р багийн нэр. Magic. Баярлаа. Magic баг. 2-р багийн нэр. Манай багийн нэр. 2-р баг хараахан гэдэгтэй болж амжаагүй байна. Тэгвэл 2-р багийн нэр манай багийн нэр Макскар. Баярлалаа. Айм үйлдэлтэй юм уу те? Баярлалаа. Таны үйлдэл гайхалтай байлаа. За 3-р багийн нэр Хэлхай.
Баярлаа. За, дөрөвдүгээр багийн нэр. Тэгэхээр яг одоо би асуулт байна. Төвтэй хаас асууя. Энэ хэн дээр хэн гэсэн нэр өгсөн байна дээ? Юу гэсэн үг вэ? Та бүхэн одоо орчуулж өгөөч. За бүгдээрээ шимэг өгөөч. За. За. Эхлээд багийнхаа нэрийг хэлж. Би өөрөө хэлтий. Багийнхаа гартаа. Аа, баярлалаа. Гагад тэр өстөө хүмүүс. За. Багийнхаа нэрийг нэгүүлээ. Давхтаж ирээд тэвэн би хоноо асна. Анаас олмштой. Баярлалаа. Хай хараасан. Агдаха Мадагаскар гэж яагаад нэр өгсөн? Мадагаскар гэж хэлсэн. Та өөрөө бүр үйлдэлтэй гарсан. Үгүй ээ. Юу нь юу л да. Хөр төрлийг. Ер нь бол өштэй бид нар амар гоё манай баг ийм хөгжилтэй ус удаа гэж гэж байгаа юм байна. Мадагаскар одоо байдаг амьдтай байх хэрэгтэй. Хөгжөө юу? Аа хөгжөө юу? Аа. Magic багийн нэрийг ихэнх жүжигч хатлаж байгаадаа тайлбарлана уу? Magic гэдэг нэр өгсөн байна. Ямар очихтай нэр вэ? Magic гэдэг маань одоо манай баг тийм ич шидийн мэт тийм илэм шидийн орн. Юу ч хийж болно гэсэн. Юу ч хийж болно. Юу ч хийж болно. Баярлалаа. Дээрэс нэмээд хэлэхэд манай багийн бүх гишүүд тус тусдаа нөгөө илэм шидтэй юм. Би өөрөө ч асуулт асуугаагүй байгаа. Цааш явъя. Тэгвэл эдний багаас би яг одоо би мэжиг багаас 5 оноо Заяа би нэвтрүүлэг хийж байгаа учраас нэг удаа чамаа уушгүй. Сайн. Эгэм үзэгчтэй. Биг шоунд өөрийн гэсэн хуйлтаар, өөрийн гэсэн дүрмтэй, өөрийн гэсэн тэмцээнтэй, өөрийн гэсэн уралдаантай. Тийм учраас энэ шоуны дүрмийг хэн зэрчих хэрэг байхгүй. Нэг зүйлийг анхааруулъя. Хэрвээ та бүхний дунд зарлагдсан энэ тэмцээн уралдаантай ялалт биш, ялагдал авчрах юм бол шийтгэлтэй. Гадаа хаврын үнэр байгаа, цастай байгаа, ойхон гол ус байгаа. Би мэдхгүй байна. Ямар шийдэгдэх вэ? Би зөвхөн санаалаад хэлчихье. Ингээ хүсэж байгаа бол та хасхоноо авч болно баяра та. Өнөөдөр Big Show-ны өрөө хүлээн аваад хөрөлцөн ирсэн бүх Монголын тайз дэлгэцийн бүх жүжигчдэд та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдрийн энэ шоунд Монголын тайз дэлгэцийн бүх продакшны хамт олон бүрэн бүрдэлтгүүрээ оролцож байгаа. Ингээд өнөөдөр нэгэн уулын оргилыг хамтдаа хараад бүрэлдсэн ирсэн юуны төвөнд хай тагш нартай маш их баярлалаа. Үнийхээ найзруудтай баярлалаа. Дүүгтээ маш их баярлалаа. Та бүхэн энэ хоолд хамгийн хүн чанартай хүмүүс юм аа гэдэг явуусан цагаа гараа баталж чадлаа. Нэг цаг гаргаад ирчихэ. Баярлалаа. Одоо бүгдээрээ ажилдаа орцгоё. Тэгэхээр та бүхнийг дөнгөж сая чимдаамаа аваад ороод байрсны дараа та бүхэн даалгавар өгсөн бүгд сонссон. Асуулт байна уу? Баггүй байлаа. Ингээд Magic Bag авчих юм бэ? Баяа. За Монгол Улсын гавьжигч Арын Болд. За Мадагаскар багийн авлагч. Монгол Улсын гавьжигч Англоо. За Hand in Hand багийн авлагч. Би. Монгол Улсын гавьжигч Англоо. Таксаа хүн байна. Тад байлаа. За Зогсшгүй багийн авлагч. Монгол Улсын гавьжигч Эмсэр. За баярлалаа. Ингээд дөрвөн гавьтаар автуулсан одоо хэсэг бүлэг нөхөд энэ олон хоногийн хугацаанд маш хүндрүүлж хэлэлцүү байх, маш хүнд хэзээ ч эргэж зогсохгүй ийм даалгавруудыг өсөлтөд гарах болно. Үзэгчдээ та бүхэн цуга бүс өдөрөө та бүхэндээ баярлалаа. Ингээд хамгийн том Big Show өргөжж байна. Өнөөдөр манай найруулагчдын зохион байгуулагчдын зүгээс бүх жүжигчдийн өрөөнд байрласан тусгай спектакль хамгийн ихний даалгаврыг өгсөн байгаа. Энийг бүх жүжигчд мэдчихэ. Энэ бол мэдчилгээ гэсэн даалгавар байсан. Ингээд дөрвөн багийн алхчиг тайз даврыг. Та ямар модон юм бэ? За. Интернетээс авсан зүгээр зүгээр. Би ойлгож байна. За, ингээд баг багууд яг энэ онцлогтой гарчсан юм аа. Аа, тэгээ соёлтой урлагийнхан хүмүүс мэддэгтэй гэдэг. Дөрөв гавьд хоорондоо урагдаад за ингээд 1 2 3 4 гэсэн ингээд дараалал суулгадна. Энэ бол зөвхөн өнөөдрийн дараалал. Маргааш дахиад шууд. Тэгэхээр ясна нь
Сүү хамгийн сүүл. Хамгийн сүүл гэсэн үг. Хамгийн сүүл болсон хамгийн ихэнд. Аа тийм. Ингээд эхэн мөдөгчтэй. Монголын хамгийн анхны хамгийн том Big Show-ны дөрөв нахтагч хамгийн ихний дугаарыг дараалтыг шотход бэлэн боллоо. Тав хүн амжилт үзье. 3 2 1 яваа. 1 2 3 4 Эх мөдөгчтэй ингээд Монголын хамгийн том Big Show-ны хамгийн ихний баг Hand in Hand багийн мэдлэгээ хамтдаа сонирхсоо. Багаад автомат байна. Багаад байна. Амжилт үзье.
та бүхнийг суудлаас өгөх үсэ. Бүхнийг хичээд яг ингэн зүгээр байсан. За ингээд. Бүх баг толгоно байлаа. За. За яваа яваа тэгээд яваа тэгээд. Тот бацаа тийм баг тоо. За бацаа. Цэцгийн өгөөд. За баярлаа. Энэ мөдөгчтэй биг шоу өргөжж байна. Ингээд өнөөдрийн өгсөн даалгаврын дагуу сугдаасаар та бүхний юм хоёрдугаар баг буюу Мэжик багийн мэдчилгээ орж байна. Thank you.
бид нар ойр байдагт нь ард түм бид нарт хайртай байдаг юм аа. Эгэ бүтгэжтэй өнөөдөр та бүхэн маш сонирхолтой зүйлүүдийг үзчих шиг байна. Яг одоо сая бол энэ дээр бас жүжигчлэн бүгдээрээ илэвчд болохыг харж чадлаа. Амжилт хүсье. Батрак бахур ичээд нь штий. Тэмкаха. Өөрсдийнхээ хүс зоригтой, тэмүүлэлтэй, боловсролтой төмнийг түүчлэгч хүмүүс цугласан гэж ойлгож байгаа. Тэгэхээр сая манавагийн хэлсэн үг болгоны үг дээр нүдээр нь уншсан байхаа гэж бодож байна. Мэдээж бид нар тий саяын бидрийн энэ ярьсан үгэнд нус нулимс бай. Өнөг шанал баяр баясгалан бүгд батлаа шттэ. Тийм болохоор үнэхээр манай багийн хамт олон гайхалтай үгнүүд сайн хэллээ. Сая бас гайхалтай байлаа. Би бас яг хав. Би бэржиж шттэ. Салхам сэтгэж чи яарцаас гэж. Би ялангуяа энэ манайхан би баясгалан хэлсэн үгэн дээр аглан бахран хандсан үгэн дээр үнэхээр биний шарамс бослоо. Мундаг гоё хэлсэн. Яг аглан бахран шиглүүлээд. Тулаанд нэг л дүрэн байдгийм аа. Нэг бол амьд үлдэх, нэг бол арчигдах гэдэг аглах ба агаар чиглэл нам хэлсэн сая. Аглуч гэсэн сангаат шүсэ гож болоод амар сонслоо шүү дээ сая болоод. Ойлгоод бид яг баясаг хэлгээд бол шоконд орсон байхгүй аглуу юу ч хэлж чадахгүй бүлдгэнэд шалмал чигтээ сүулдэ бүр ингээ хийх хүч олох байсан шүү дээ. Манай оюун одын бүр надад тийм чухал санагдлаа. Амар амар. Тэ? Залуу хүн бас ийм байх нь зүг байхгүй. Яг үнэ. Би бол онд бол өчнө хэлжсэн. Он миний үгийг автдаггүй байхгүй юу? Тэгэхдээ од усч сая шууд он руу чиглэл онаахаа гүй. Та миний үгээ сонсооч тийм ээ тийм ээ яг үнэ сэтгэл санаалаа штэ хм цээжэ дилдэл а нулгсан цээлгнэл тийм ээ хэвтэж байгаа хүнд хизээч унах аюул байдгүй маа онахаа босолтоо дэнцэлдэ туралтаа тийм гэхдээ хизээч дээш өндөхгүй өндөр татгуул авахгүй гэ тийм амар гоё хэлдэж штэ оно тийм би бас энэ ч жоох энэ хүнд их гоё санагдсан эсч жоо шууд онах руу ороод нас бол тоо жим бол тоо өндөр бол тоо ер нь бүгдийн бити тоо гэж хэллээ ш. Тэр бас гоё. Ер нь насаараа юм тоогоогүй. Хамгийн гол нь оноохны бүгдийн ойлгож аваад ухамсарлалтаа ханджаг би баярж байгаа байхгүй юу. Тэгээ би одоо нэг хүүгийг онцлоо. Тэгээ би одоо багийнхаа туяаг бол одоо хардсуулын хардсан дундуур туучихвдаг сайхан мөсхүү гэж ойлгож байгаа шүү дээ. Тэгээд үлзийг стандарт хийсэн гэдэг. Ирвсийн хам амьд явах ганц баталгаа бол гөрөөснөөс хурдан байх. Хурдан гүй. А энэ зовлон хамгийн их ойлгогддог амтан бол эм гөрөөс гэж хэлсэн. Үлзийг өөрөө сайн ойлгож байгаа хөө, тийм. Манай баатар хөө маш онцтой хэлсэн. Өөрсдөө хамгийн сүүл баатар багсан. Бүх ирчүүд бол энэ цугс нэрчүүдтэй ландаад юу гэж хэллээ? Арган таваруулж архан багуугараа гэж хэлсэн шүү дээ. Мөрөөдөлтөө унтаж сонирхдоо сим. Унтаа!
Тогсохгүй баг мэд чи тогсохгүй. Манайгийн гол хавгуудаа мичтэй. Харилцан оролцож байгаа бүрэн багтай амжилт хүсье. Энэ сайхан тэмцээндээ бүгдээр нь амжилт оролцоорой гэж хүсэн ирэв. Тогсохгүй. Өнөөдөр дуумагийн хамгийн сүүлийн баг Мадагаскар багийн мэдчилгээ хамтдаа сонирхсой. Аз жаргалыг бид алт мөнгө алдар нэр гэж бодцгүй юм. Аз жаргалыг бид алган дээрээ тавиаж чамд өгч байгаа сэтгэл гэж боддгийг. Хайр чи юу гэж мэддэг юм? Хайр хэнийг сэрдэг юм? Шинийг яах гэж хайрладаг юм? Үгүй ээ! Үгүй ээ! Үгүй ээ! Үгүй ээ! Холлоо! Хайрыг ёлсоо! Хайр гэдэг бол хүнийг хайрлахдаа хизээч хинээц заалгадаггүй гэдэг бол энэ бол хайр юм байна. Тийм ээ! Хайр хүнийг хайрлахдаа хизээч хүнээр заалгадаггүй. Энэ бол хайр! Гангалж болтгүй ганган лагаан гантиг сувдан бэлцэг минь амсаж болтгүй амьны ганцхан амдан дэнцсэн амрыг минь санаалаас гардгүй сайхан шүлэг шиг ямар янзын өсгөө яагаад заавал би юм бэ? Яагаад заавал би юм бэ? Яагаад заавал Агууч юм бэ? За баярлаа гэх Монголын тайлбарчийн үе үеийн олон сайхан уран бүтээлчд нэрэгдсэн жүжигчд оролцож байгаа Монголын хамгийн том entertainment content big show-д Монгол улсын гарэ жүжигчин агдварлагчтай эмийн эхмэлийн өрөөнд ор нэгдсэн уран бүтээлчд Мадагаскар баг мэдшиж Манай хамгийн гоё нь байна. Баярлалаа. Эргүүлэгчтэй баярлалаа. Big show өргөж байна. Цэ хамгийн сүүлийн буюу Мадагаскар багийн мэдчилгээг хөө өндөрлөө. Баярлалаа. Ямар ч байсан хоёрт орчлоо одоогийн байдлаар. Баярлалаа, баярлалаа. За, багууда. Багууда. Бүгдээрээ баярлалаа. Хитрхийн богдохон хугацаа байсан боловч та бүхэн даалгавраа маш амжилттай биелүүлж чадлаа. Даалгавар гахалтай байна. Бүгдээрээ бие-биедээ баяр хүргэе. Өгөөмөрөгчдөө өнөөдөр бид нар хамтдаа жүжигчдийн бүжигчин болохыг арилаа, илэвчин болохыг арилаа, сургаал тайлцыг арилаа, бүх зүйлийг нь сонж харилаа. Тэгэхээр Big Show үргэлжилж байна. Монголын дайрлагчдын мэрэгчдийн бүх жүжигчдэд баяр хүргэе. Баярлалаа, баярлалаа. Ингээд түрүү бид нар спид гэр даалгавар өгсөн бол одоо шууд тэмцээн явагдана.
нэгдүгээр баг бол Hand in Hand, хоёрдугээр баг бол Magic, гуравдугээр баг бол Зогсошгүй, дөрөвдүгээр баг бол Madagascar гэсэн багууд хоорондоо өрсөлдөв. Хамгийн хөдөлгөөнтэй, хамгийн мэдрэмжтэй, хамгийн торгон гэсэн гурван хүнээ миний хоёр тал зогсоохыг хүсье. Эргэн үзэгчдээ Big Show үргэлжлэж байна. Эндээ Big Show-ны хамгийн анхны даалгавар гэхэд бэлэн боллоо. Ингээд одоо би команд өгөнгүүд 5 секундын дотор энэ усыг задлаад хин нэг нь уух нь байна. Энийг ингээд шитгэхэд ингээд уух байц болгох юм өөр усыг уугаад. Тэгээд ийм болгосныхаа дараа би команд өгөнгүүд 2-2-аараа хийжлээд бид шидэд явна. Хэрвээ ингээд огцсон тохиолдолд та нэг цагаан энд дараа болт тохиолдолд ингэж бол хамгийн олон нөхөө бүгэлж чадсан хүн өнөөдрийн ядарч уусна. Амар шиг өгдөө. Тэгэхээр нэг асуулт байна. 2-2-оор шидэж гурвуулаа шийдэж шидэх юм уу? Нэг нь тэргээ бүгэл. Бүгдээрээ жүжигчтэй амжилт хүсье. Амжилт хүсье. Бүгдээ та усаа бэлдэн араас нь тэмцээ эхлэх гэсэн үг. 1 2 3 1 5 4 5 2 1 дуса. Тагт усыг тагт усыг тагт. Усыг тагт босоо. Стоп. 5 4 3 2 1 явла. Ээж ээж шидэ шүү. Ээж ээж шидэ. Хэмжээ. Хоёрын шид, хоёрын шидэл нэг нь бүгд л би хэлсэн. Намайг хэлэхгүй. Намайг зүгээр юу яа. Миний хөө юм юм юм. Хоёрын шидэл нэг нь бүгднэ гэж би хэлсэн шүү. Ээ, хойшоо. Ээ! Намайг бүгдээрээ. Ээ! Хоцтой штэ. Хата бага, хата бага. Хэлдэ. Эдгээр дөрөв дэвсэн. Эдгээр дөрөв дэвсэн. Би хараад байгаа шүү. Ийм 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 сургуулийг энэ. Сургуулийг энэ. Сургуулийг энэ. Тэг, агдаагаар байна шүү. За. Дараагийн багийн гишүүнийг урахад бэлэн боллоо. Ингээ шоу урагч чинийг гаргана шээ. Эргэн үзэгчдээ Монгол хамгийн өндөр хамгийн том хамгийн сонирхолтой хамгийн энтэн байдлын Big Show гэдэг үгчлэр орж ийн. За дараагийн багууд гарч ирсэн байна. Дараагийн багууд нь Зогсошгүй баг. За нэг нь Madagascar багийн хамт олон. Та нар ч хоорондоо яасан зэрэг хэвтэй байх юм байна. Амжилт. Аа яа яа. За. Ваа. За баярлалаа. Хэсэг. За. Эхний үзэгчдээ та асууя. Зогсошгүй багийнхан дөрмөө олсон. Ойлгосон. Баярлалаа. Madagascar багийнхан дөрмөө олсон. Баярлалаа. Олсон. Олсон. За. Эргэн үзэгчдээ та бүхэн дотор дотороо бас шүүгээд яваарай. Энэ далицсан байхын танаа багийн. Наасан гоё. Энийг та яг ерөөсөө оруулах хэрэг байна. Энийг би энд тавьсан. Би тав тоолно. Дахиад нь сануулж чи. Би хуулийн дагуу сануулж. Сугсайхан суу. Яасан бэлээ? Танаа баг дамжилт үсэ. Танаа баг дамжилт үсэ. Аа, за, хэрэгсэж байна. За. Багаар хэрэгсэж байна. Ойлгомжтой. Ойлгомжтой тийм ээ. Таа! Биг шоу үргэж чуян. Таа! Дуу! Дуу! Хоёр! Нэг! Гада! Таа! Дуу! Дуу! Хоёр! Нэг! Дуусна! За, тагаад. Тагаад одоо тагаад. Таа! Одоо тагаад. Багач таав. Таав. Багач. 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 Энэ бол Big Show. Энэ бол Big Show. Таав. За. Одоо тэмцээх бэлэн боллоо. Хамгийн хурдтай, хамгийн мэдрэмжтэй, хамгийн хараа хурц байгаа хүн энэ тэмцээнд баг явуулна. 3 2 1 яла. 2 2 шүү дээ. Нэг хүн нэг шиг хэлж чи. 2 голруу. Энэ хувцаа байна. Энэ хувцаа байна. Тэр туцаа багтуу. За, Madagascar багийн өндгийг шоу хийж байна. За, Zogsoshgui багийн дараагийн бүгд хоёрыг бүгдлөө.
хараа дэлхийг барь гэсэн. За, тосшоо гурыг бүгэлсөө. Төрийг бүгэлсөө. Танад хожих магадлалтай байна гэхдээ. Хоёр. Танад хожих боломжгүй байна. За өндөрч суудаас болов байга. За ингээд Мадагаскар багийн хамт олон маш сайн оролцлоо. Маш сайн чадварлаг байж чадлаа. Мадагаскар багийн хамт олон маш сайн оролцлоо. Маш сайн чадварлаг байж чадлаа. Эргэн үзэгчтэй Монголын хамгийн том, хамгийн анхны, хамгийн энтертайнмент, хамгийн сонирхолтой биг шоуийг үргэлжлүүлж байна. Өнөөдөр бидэнтэй хамтран ажиллаж байгаа Монголын 100 гаруй жилийн түүхтэй Апу компанийн алхад гайн усаар өнөөдөр бидэнтэй хамтран ажиллаж байгаа баярлалаа. Тэмцээний дүрмө ойлгомжтой. Тэмцээний дүрмө ойлгомжтой. Дахиад нэг зүйлийг анхааруулъя. Өнөөдөр энэ тэмцээнд 4 багийн 1 баг ялна. Үлдсэн 3 баг өнөө орой эсвэл шөнө тунд эсвэл үүрээр эсвэл яг өглөө шийтгэлтэй байхыг би мэдгэв. Би мэдгэв. Энэ бол нууцын зэрэглэлтэй. Хожигдсон 3 баг нөө. Хожигдсон 3 баг. За сайхан байна. Эсвэл хожигдсон 3 багийн ямар нэгэн алхагч нь. За гоё гоё. Эсвэл хожигдсон 3 багийн ямар нэгэн эмгтээчүүд нь ч юм уу. Яана. Эрчүүд багч болов тоо. Эсвэл дан эрчүүд нь ч юм уу зөргөө. За ингээд ялагчийг тодруулъя. Яг саяын дөрмөр явна. Би команд өгөн 5 тоод хооронд усаа цэнгэж бэлдэнэ. Дараагийн команд өгөхөд шидэж эхэлнэ. Ингээд шогоо бүгэж эхэлнэ. Амжилт хүсье. Амжилт хүсье. Эвдээ найртай байгаарай. Хожигсон гэсэн итгэдэг байгаарай. Та бүхэндээ ядан тожигдлыг одоо хожлыг хүсье. 5, 4, 3, 2, 1. Яда! 5, 4, 3, 2, 1. Босоо! За тагалчих. Одоо тайван. Алкадайн усуух ямар байна? Янзи Ядалт байгуулахыг хүсье. 5, 4, 3, 2, 1, яла! За ингээд мат Magic Pack. За тавиад ихэлдээ. Аа, супер байна. Баяр үргэ. Тэмцээний мэдрэмж өндөр байна. Эй, за хоёр цаг. Бат тэмцээний хувьд ойлгомжтой болсон. Баяр үргэ. За, зогсшгүй багийн хувьд өнөөдрийн тэмцээнд ял байгуулж байгаа баяр хүргэе. Анхны дарсан даадгаварт манай зогсшгүй багийн хамт олон тэргүй барьсан баяр хүргэе. Бос хорон баг сайн байна. Та өсгөөд байгаа юм уу зөвхөн? Та өсгөөд байгаа юм уу? Алгаташ. Алгаташ ачтай. Алгаташ. Энэ бол зогсшгүй шоу. Энэ бол зогсшгүй шоу. Тэ таврата соо. Энэ биг шоу соо. Энэ биг шоу. За ингэ биг шоу бол өөрөнгөс дүнтэ. Аа? Хойшныгаа үсгийг авчих. Аа аа. За. Энэ ахтар тим одоо сүсгэнд итгдэг юм баг байна тий. Ялагдлын өнөөдөр сэтгэл зүрхээ гаргана. Өглөө урилгыг хүлээн авч өнөөдрийн шоунд хүрэлцэн ирсэн бүх багуудтай маш баярлалаа. Та бүхэнд маш баярлж байна. Ингээд даалгаврт бол жүжигчд маш үнэн сэтгэлээрээ маш одоо өндөр мэдрэмж гаргахан оролцож байгаа нь бол харагдаж байна. Энэ бол мэрэгжлийн жүжигчин хүний ийм чадвар юм аа бүгдээ жүжигчтэй ха баяр үргэ. Ингээд өнөөдрийн манай шоунд Монголын одоо 100 гаруй жилийн түүхтэй манай үндэсний
тэргүүлэгч Апу компани брэндүүд бидэнтэй хамтран ажиллаж байгаа. Ингээд манай Монголын гайхамштай бартендер Угна манай шоуд үзсэн. Бодоо дэлсэнэ. Тэгээд Угна өнөөдөр таарахтай бодоо гайхамштай бартендерийн бүзүүлбэрийг үзүүлэхэд бид болсон бүгдээрээ Угнаг хүлээ авцгаая.